хүн болж төрснийг хийж бүтээсэн зүйлтэй өөрийн гэсэн замуртай явах хэрэгтэй. Ядаж нэг ганц цаг ч гэсэн гэртээ аваад очиж байсан бол манай ээж амьд заах ч байсан юм бодсон би боддог ш. Тэр үед л ээж аягүй харамсдаг. Хэдий ядуу зүдүүч гэлээ үр хүүхдийнхээ төлөө шаналх сэтгэл зүрхэндээ уйлдагч нүдэндээ довлон нулимсаа нуун алхах нууцхан гоник алдсандаа харуулсаж ахаад алдахгүй аз жаргалыг хайх гал эмчилсэн атар хэрийн аглумцэт урдаа зорилт тавиад явах юм бол тэрэндээ бол хүрдэгэ. Орчлонгийн тоосыг хөдөлгөж яваа хүн бүрийн гаргасан зам гიშгсэн мөр бүхэн хорвоогийн хэлтрэг. Хүний мөр бодит суврал нэвтрүүлэг дахин дэлгэцнэ. Нэвтрүүлгийн ивент итгэгч их засаг олон улсын их сургууль. Нэвтрүүлгийн ивент итгэгч сайхан галбиржуулан тураахт. Эргүүл гэж юу гэж боддог вэ? Ямар байх хэвээр. Би удаас ингэж боддог ш. Гэр бүл ер нь хамгаалан тайван тий. Бас нэг айхтар байх юм бол гэр бүл орчин тойрны одоо мөрлөө айгуу мал гэж би боддог ш. Тэгээ манайд ч одоо манай гэрт бол тийм янз бүрээр асуудал байхгүй ш. Тэгээ ер нь манай гэр бүл дандаа секретэн гардаг гэр бүл тий. Тий би өөрөө бас баг боловч бас жоохон мэрэгчлээ тий. Секретэн гэр бүлээс нөгөө үүссэн болохоор хүүхүүд яг тэр хүмүүжлэр төст юм билээ. Манай хүүхд бол тийм янз бүрийн харамсал болдог хүүхд байхгүй. Уугуул нутаг хангалаа яалаа. Уугуул нутаг болоод их чинь бол яг би бол өөрөө яг Улаанбаатарт юм. Улаанбаатарт нэгдүгээр төгсөж төрсөн. Манай бол Өвсгөл аймгийн хүн. Манай ээж бол Арангаан хүн. Арангаан цэцэрлэгс хүн. Жаргалантын хүн л дээ төв. Манай ээж чинь жилийн өмнө үүдсэн. Манай аав 90 онд үүдсэн шүү дээ. Тэгээ одоо яг хөө их чинь бас өөрөө нөгөө багасаа зовлон янз бүрийн утсан болохоор ер нь хүүхдүүдэд ч гэсэн хэлсэн. Миний хүүхдүүд аль болохоор ажил хөдөлмөртэй олон төмтэй нийттэй байдаг. Тийм бас яг хөө өнд чинь бас нэг жаргал зовлон байх юм байна шүү дээ. Ээж тийм ч миний хүүхдүүд олон төмтэй ер нь сайнтай муутай хараад ирэн тэгэл сайнтай муутай тийм хэлэл явдаггүйрэл явж байгаа. Их чинь одоо 4 хүүхэдтэй. Хамгийн том маань одоо хүнтээс гурвантай байгаа. Одоо ч байж байгаа. Дараагийн дунданд маань 3 хүүхэдтэй. Охин маань 2 хүүхэдтэй. Тий, 2 хүүхэдтэй. Охин 2-тэй шүү дээ. Төрөндөө чамдуулж байсан шүү дээ. Охин 2-тэй. Тий, 2-тэй. Манай тэгээд нөгөө хөрнөх маань яамагт байранд байдیں۔ Чинь бол энэ гурыг болоод бас амьдралд нь хөрөх гээд төсөөр байгаа ямар ч хэлсэн нэг хайхтар хүний дээр гарах нь юу вэ? Нэг хайхтар тий хүний дээр гарах нь юу вэ? Ер нь ондыг ороод юм амьдралд нь ямар ч хэлсэн хөргөсөн. Хөргөд амьдрал өөрсдөө амьдрал чадвал явж байгаа манай хэд бол. Өөрийгөө ер нь хэр амьдарч байгаа гэж бодож байна. Чинь яхаа одоо нэг тийм хайхтар бас юутай биш. Нэг ч тийм юу биш тэгээд дундаа өрөмтлээд амьдарч байгаа. Ер нь нэг хайхтар юу гэлтэй тэгээд боломжтой амьдарч байгаа. Ер нь мэдээч одоо хоёулаа зэрэг ажиллаж байгаа учраас бас боломжтой гэж бодож байгаа юм даа. Ер нь хайхтар тийм байсан байхгүй тэгээд багт тэрэл амьдарч байгаа. Та сая энд юу яалаа шүү дээ нөгөө бас нэг юм гаргаж штэ тий. Тэгээ архиуд. Анаа бол ерөөс архиудгүй шүү дээ. Наад ер нь архиудаг ерөөс архиудаггүй. Би ер нь архийг ер нь зоогоо ч янз бүр болдог. За ингээд нуугаад За одоо хаашаа явах вэ? Одоо эдгээр ингээд энэ явган замаараа гаръя. Гэхдээ энэ батанч аягүй ачаадтай байдаг шүү. Аягүй ийм явган замаа чөлөөж явахгүй яах вэ? Манай батанч нь ингээд одоо зам засвар ажил ихэлсэн батанхтэй. Тэгэл ингээд замынхын ажил ихэлсэн ба бас үүтэй хэцүү юм гэж ингээд яа. Орой мөргөр чинь нэнгээр явах бас хэцүү нүгсүү юм гэхдээ монд ингээд. Ер нь энэ зам бас аягүй хэцүү байгаа шүү дээ ингээд. Ерөөс замаа сайн хийхгүй тэгээд 2 сар болохгүй нөгөө хийсэн зам нь эвдрээд энэ тэнцгүй ингээд онгохоо цаанхаа гараад тэгээд явж махад тэр шин орой мөр явах аягүй хүндрэлтэй шүү дээ. Тийм.
Одоо энийгээ сайхан янзлмаар байгаа тий. нодлон одоо хийсэн зам ихэд одоо тэр чулуу авааны тэр замыг харахгүй энэ дахиад хийчих шүү дээ. Нодлон тэр хотод ордны замыг хийсэн шүү дээ. Энэ дахиад хийж байгаа. Ямар хэрэг байна тий. Ямар хэрэг байна. Би зүгээр сая нэг энэ Японууд энэ гүүр хийсэн шүү дээ. Тэгэхэд бид нар гүүрэн дээр нэг 2-3 хоног ажилласан. Айхтар хийд юм байлээ. Бүр ихтэй айл ингээд уццаад ингээд эндүүдэд хийд юм байлээ. Уццаад эндүүдэд тэгэл дахиад жоохон зүүж хасах нэг юм асгаа дахиад уццаад эндүүдэд хийд юм байлээ. Тэгэл хийд юм байлээ. Манайх бол ер нь тийм хийдийн юм мэдхгүй. Энэ 2 хоноггүй нөгөө замны хэвдрэл тусчих биш. Тэр хоол явах байлаа. Одоо ингээд алхаад мэдээ зайтай бас мэдээ алхах нь. Ингээд хойшоо гаргаад алхаад мэдээ яваад. Тэгээ уус харамтайгийн уран зохих гэж сая татан богдоо. Тэн дээр нэг шинэ захилгаан станц юм уу нэг юм байх гэдэг шүү дээ. Нөгөө захилгаан станц гэсэн чинь манай энэ дээр байх гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ манайх ч бас нэг бүст орчод байгаа шүү дээ. Одоо нэг шинэ нэг ямар юм гэдэг үү тийм орчод. Нөгөө төлөв тод төлөвтэй. Тэнд орчод байгаа. Ягаад гэвэл энэ уурын зохимох байгаа газар нэг ойр хав айл хэлээд өгсөн. Тэгэл одоо манайх ер нь одоо энэ их хавраас бараг нүх баха. Яа энэ танах уу? Сайн ингээд манайхаа одоо нэг их манай хүүхдүүд ингээд ажинда Тасч өгтөлж байна уу? тасч өгтаад ингээд тий. Манай бир. За ингээд одоо За сайн байна. Ахтаач төрөө болцсон. За тийшээ суцгаа тайд. За. Тэгээд ирэх хав суцгаа. Яа гэж. Хоёр минь нэг ингэж л амьддаг юм дээ. Тэгээ бид хэд ч нэг ийм ихэд амьдэрд юм да. Тий. Оо яах вэ? Жиний Монгол айл. Чинь бол нэг хайхтар юм байхгүй. Тэгэл ингээл хэд хүүхдтэй ингээл амьдэрдэн шүү дээ. Одоо энд маа том банд сайн машин цацаад нөгөө найзтай энэ хаана зэн одоо ингэ ярина. Маа дунд энд 3 хүүхдтэйгээ манай нэрээ энтлэг гэртээ байдیں۔ Энэ ингээ дааврын бас ингээл барууны тэрэг мөрөнд талаар хар нэлхасаа даавраагаар ер нь яваад явцгаасан дөө ер нь. Тэр анх нөгөө пиццамаа гарч байгаа үед чинь пиццамаа гэж чинь 10 хэдэн авдрам хаан даавраа дээр цаагаал. Оо за. Тэгжил ер нь голдаад амьдралаа хийсэн дээ бид нар. Ер нь тэгээд хүн жоохон баг гэхгүй ингээд хөлсөө туслаад олсон юм хамттай байдсан шүү дээ. Тэрийг ямар ч юм манай хэд хөхтөд ойлгосон. Мэдэрсэн. Угаасаа багасаа мэдэрсэн. Багасаа тэгэл амьдрал яваад ирсэн дээ. Одоо тэгэл тусдаа авгаа хөхтэйгээ тусдаа гэр бүлтэйгээ манай 3 хүүхдийн нь шүү дээ. Одоо жинхэнэ нэг ста хэд юм зарж ирсэн да өрөө мөрөөр яваад юм хамаа зарж ирсэн юм. Боруулаа ингээл явчихсан. Ингээл явчихсан да манай. Манай охины их чинь. Тэгээд ингээл одоо сая манай Батцэг дарга нөгөө хөдөлмөрийн алтан гац авахтан байдаг сая наадмын төлөв дээр. Цоходрын төлөв дээр дарагтаа авах болсон. Түүний нэг орж ирсэн нүтний шилтэй тий. Би сая нөгөө наадмын төлөв дээр нөгөө юу ажилласан гэдэг бид ороо ингээд дэмэл мөнгө төлөв гэдэг шагналах гэсэн горуулаа. Тэгээ шагнал авчаад горуулаа. Энэ одоо юм шагнал вэ? Манай хүүхдээ. Манайд ч одоо манай энэ жоох охины юу. За спортлог сурагч 2013 онд гэж байна. Олс таталтаа л гэж байна. За Улаанбаатар саксны медаль байна. Ер нь их авьяаслаг хүүхдүүд гэдэг юм шүү танаа хүүхдүүд чинь. Оо сайн дажууд ч маа том банд ч одоо сургууль Монголд ахтаа сакс уусан. Яваач. Мөрөө мөрийнхөө наад юугаа 5 дугаар 5 жилийн гавшгаач гэж. Дээр үед бид нарыг нөгөө нэг яаж хайрлаа. Таны мэдээд байна. Эцлэмдэд жахтал 5 жилийн гавшгаач гэдэг юм дээр. За ахтайг одоо албан ёсоор танилцсан. заахан зэрэг. Тийшээ. За. Хали өдрөл таарсан да тийм ээ. За өдөр таарсан. Тэгэл ах нь одоо тэгэл алга болцсон. ажил өргөө аваад дарга нартай яваад метр аваад. Метрээр бид нар ч нөө 600 мэдгүй. Тэднийг одоо хувааж авахгүй л яадаг. Машин явдаг гэдэг. Машин яг хоо 50% нь бол авж байгаа юм. Бусдыг нь авахгүй. Тэгтээ зэрэг нөгөө тал болохтой зэрэг 500 м дээр нь хоёр хүний 500 м дээр 300 м нэмж өгч байгаа. Тэгээ 800 м ховгаа зөвлөлттэй зэрэг
бид хэд болохтой зэрэг чинь өөрсдөө зам урт 800 м. Тэрүүн дээрээ 400 м нэмж яваад 1200 м. Тэгтээ тэр чи бид нар чи бас юм тэгээ ажлаа юугаа авчаад тэгэл одоо би тэр юуны боён компаниас инг 51-ний наадлуул 3 хүн авч байгаа. Бооч. Одоо яг та тэр явахгүй гэдэг яах юм. Тэгтээ тэр нарны зам сайхан байж ивэл бид нар чинь тэгэл гоё жолооч нар яваа шүү дээ. Зарим жолооч нар нь уурлах юм. Хар өглөөгөр зөвлөгөө хийхгүй машин яваад байгаа л байдаг та нар. Өдрөн шороо манаргаад. Гэхдээ одоо үнэнгээ хэлж одоо ахнуудын юм байна юм байна. Зарим нь болоход өөдөөс шууд уурлж байгаа шүү дээ. Та нар хийхгүй яах юм. Танхимч хэдэл. Одоо тэр гоё зөрчил мэтэг тарьцсан байж байгаа манай ногоон байгууламж. Одоо тэрийг бол гоё болцсон. Тэнгүүт нь бид нэр төвөр хог гэдэг байхгүй. Тэрийг нэгээл аваад ингээл яваад ирээл эрэхтэй зэрэг эргээл ерөөсө цаг болохгүй. Эргээл харахад тэгэл бох байдлаар эргүүлээ. Тэнийг өдөр нэг би нэг оцсон жижиг хийжсэн шүү дээ. Тийм гэсэн тий. Нэг жижиг хийгээд байжсэн чинь нэг амар ороо ороод байдаг. Ороод байсан нэг амар аюу гой машинтай нэг хөөхөн нэг залуу хоёр ороод л. Сайн таны гэрэл цэцэг гэдэг гэсэн. Тийм ээ. Би одоо ингээд нэг юу байсан мөрөдлийн гүүр нэвтрүүлгээс явж байна. Тэнгуут нь дотор пал хийцтэй яана нэг 9 давхраас дасаад гаж одоо янз бүр басыг одоо айд өнтөө доосыг хатаа гэж дотор пал хийгээд байж. За болчихсон. Тэсн чи тэгсэн байхгүй. За одоо таны одоо энэ бороо их ороод энэ дээрээс чинь дасаад гаж айд дуудлах гэсэн. Тэргээр доторс пал хийж за одоо яа энэ айдад нэрэл дуудлах гэсэн багт одоо яана гэж дотор пал хийгээд явчихсан. Тэгсэн чинь одоо манай үг тэр нэг гэрэл масалцсан байсан юм аа. Манай үг гэрлийн янзтай юм уу жижиг өрөө дэжсэн чи за хичээ тантай ингээ сурвалжлага хийх гэж 3-4 хоног таныг ингээ сурвалжлага хийгээд ингээ гадуур дотор бүх усудаа сурвалжлага аваад ороод гарч ирсэн. Тэгээд одоо тантай одоо ингээ сурвалжлага хийх та одоо ингээ замд агаад та дараа махтай ингээ ярьсан. Зүнгэрт нь гайхаж байгаа яах гэж юм бол таныг одоо машиндаа суулгаад аваад явандаа гэж. Тэгээ машинд нь суугаад явлаа нөгөө яваад ингээд дааврыг энэгээр яагаад гэсэн чи за одоо ингээд ярилцлага өгөөл одоо самшиг ингээд ярилцлага яриад ингээд машин дотор ингээд яваад хайлаа. Мэдээ яваад байсан чи яа харахгүй манай миний мэддэг замаар яваад байхгүй. Өө эн чи тэнгуут нь өө эн чи нэр ийм зам байна. Өө эн чи манай эрдэнэт зам байна шүү тэгээд ингээд ядгаар ингээд яриад яваад байсан. Гэсэн чи тийм ээ гэж. Одоо тэгээд ингээд энэ хойгоор ингээд яваад орсон. Яг манай гэр гад ирчих. Өө эн чи манай гэр байна шүү гэдэг. Айгу мэддэг хэрэг гэсэн чи хэзээ нэм гэсэн чи за тэгээд ингээ хашина хаалгангоо манай хүүхдүүд бүгд ирсэн хашина хаалгаарсан. Манай охин хөргөн хоёр энэ донд байна тавтай дэм дээрсэн хадаг сүмөрсөн зогсчих. Бүр гайхаад идэв юм гэсэн нэг яах ч юм бол та гэсэн чи тэгэл гитод ирсэн чи манай энэ одоо энэ ээжийн гэрийн цаатал яг энэ гэрийг ингээ барьчих. За. Гот юм сайн яа яах ч юм бол та. Гот битээр ингэж одоо таа. Өгөн битээр одоо үдийн насаас одоо 20 найр гэж байж юм. Бүрийд тийм бодоод байгаа. Тийм бас одогдоод ирээ. Тэгээд гэртээ ороод ирсэн чи манай ээж боос игнээд манай хүүхдүүд чинь тавтай дэмэдээ хатаг сүм ойлсон чи. Тэгээд яасан чи нөгөө нэвтрүүлэгч хүн чинь шууд ороод за хайд энтийн гэрт орнол. Тэгээд нөгөө гэрт орсон чинь айгүй юм сайхан энэ гэрээ чинь ингээ байгаад бүр сайхан бат. Амар их бороо авчихсан. Бороо ороод орсон. Тэгээд дараа яг нэг гэртээ ороод гэрээ үзээд яжсэн чи бороо намж байгаа байхгүй. Тэгээд гэрээ яагаад лсэн чи тэгсэн чинь тэр нэвтрүүлэгч хүн шууд нэвтрүүлгээ хийлээ. За одоо энэ хичээх охин одоо ингээ биднэрт ингээ чандалж ингэж загтал өчсөн. Тэгэл 6,000 загтлаа шалгараад энэ хүүхдийн загтал шалгараад тэгээд ээж аваатай юм гоё би гэрэл гэж байгаа гэсэн чи оо би ч дөөрөө ирэхгүй ингээ бэлмрээд ойлаад эхэлж байгаа чи. Тэгээ энэ гэр битэр дэрсэн шүү дээ. Тэгээд ч давгаач бодлоо бил. Тий би бас тэгээд яасан. Ягаад нэг ресторан мараа дуруулах гэж байгаа гэж бодчих. Яа идэж тайг байдаг. Аль охин ч нөө. Одоо тэр охин. Одоо энэний дүүн. Тий. Одоо тийм гоё бас энэ гэрээ чи битэр тавчихсан шүү дээ. Тэр гэртээ тэр чи хайртай. Тий. Өстөө бас их төөхтэй гэр ах их орхи. Тий. Сайхан. Тий шүү дээ. Бас айгу гоё юм байл. Сайхан л авч явах. Гоё юм байл энэ хүүхдүүд чинь ингээд гоё байгаад ирэхээр чи бас сэтгэл хөдлөл шаад өөр одоо тэрж байгаа юм чи. Одоо энэ жил үйлчлэг чи тэгээд байгаа шүү дээ. Одоо шалт явахгүй. Шууд 4 ууцсан юм тав зутгаад баркад нь шал. Дүүнэр баркад нь шал өгцсөн амар зүгээр. Тэгээд одоо гэрээ өөднө тэгээд явна да. Тэгээд чадвал гэрээгээ гадна талаар нэг араам зан гэтэж хагаад сайхан дээш нь ингэж юу гаргаж байгаа юм гүт одоо энэ юуны юу шиг төмдөр ингэж юм гүт дээвэрлээ.
Нөө бороо ус засмасан тамаа. Ани тиймэрхүү санаал бай. Бид нар бол байшин барина гэж төлөвлөнд байх ч юм. Яг энэ хүүхдүүд бол байшин барина л гэдэг. Бид нар бол барина үз. Манай эд Тэр бол хүүхдүүд эндээсээ гарахгүй гэж байна. манай эд хүүхдүүд чих юутэй шүү дээ. Манай энэ донд энэ ч одоо даавраад байж та. Одоо ингээд нэг барууны тэрэг мөргөхийн засаад өдрийнхөө хоолой болоод манай бэр ингээд хүүхдүүдэд хараад гэр орондоо ер нь тэгээд айл гэрийн амьдрал чинь ингээд амгалан тайван байгаад ингээд байх юм бол ингээд бас нэг үргэлжлэл яваа л. Хүн болж төрснийг хийж бүтээсэн зүйлдээ өөрийн гэсэн замуртай явах хэрэгтэй. Ядаж нэг ганц цаг ч гэсэн гэртээ аваад очиж байсан бол манай ээж амьд заах ч яасан юм бол тэгээд би боддоо ш. Тэр үед л ээж дэйг харамсдаг. Хэдий ядуу зүдүүч гэлээ үр хүүхдийнхээ төлөө шаналх сэтгэл зүрхэндээ уйлдагч нүдэндээ довлон үлэмсаа нуун алхах нууцхан хүнийг алдсандаа харуулсаж ахиад алдахгүй аз жаргалыг хайх гал Түлхүү атар хэрийн аглумцэт урдаа зорилт тавиад явах юм бол тэрэндээ бол хүрдэгэ. Орчлонгийн тоосыг хөдөлгөж яваа хүн бүрийн гаргасан зам гიშгсэн мөр бүхэн хорвоогийн хэлтрэг. Хүний мөр бодит суврал нэвтрүүлэг дахин дэлгэцнэ. Нэвтрүүлгийн ивент итгэгч Их засаг олон улсын их сургууль. Нэвтрүүлгийн ивент итгэгч сайхан галбиржуулан тураахтав. Хүүхдүүд томчхоор сайхан байгаа. Сайхан. Одоо ингээд ер нь ингээд хүүхдүүд томцооч бас сэтгэл санаа айгуу гоё болчихсон шүү дээ. Ер нь тэгээд тайван. Ер нь ингээд гэр оронд орж исэн ч гэсэн сэтгэл дулаах. Манай нөт тамх хаяа нэг арих. Ярих мөрхөд уудах. Өстөө. Өнгөт дөрөөх нэг машины мотор шалаад гараа. Яг та өөрт нь 5 төгрөгч гэсэн хэрэгтэй бол яг нь хоолны махны мөнгөийг бас илүү хүчилж чинь өөрийгөө нэг хуцмараар яач чинь тэгээ болоо өөрийгөө аргалаар жолоо төгсчлээ чинь. Болоо шүү дээ. Ямар биднээс надад ээж жилийн өмнөөс хэдэн төгрөгч гэхгүй байгаа юм чи бол. Тэгэхээр л ер нь тэгээд бас тэг хүүхэд бас нэг бас тэг яваад ингээд л ээж тэгээд нөгөө үртхэн өөрийнхөө төлөөл байх ёстой. Тэгээд өгөхгүйгээ яах юм арга байхгүй бүр яасан үед нь үнэлэн тэг чинь бас тэр чинь нэг тэрийг өөртөө зулгаагаад тэгэр ингэрээгээд бас тэр жохол байгаа хөрх юм тий. Эмэж өгөөссөн болох таа зэрэг. Одоо 30 гарцаа авгаах. Тэнгэлээ. Шууд чи маний чамаа хин таа. 30 гарцаа авгаах. Энэ момент тэгээд миний өнгөрөө. Одоо тэгээд мөг тэрийг юм байна. Тэрийг бараад ингэж байт юм да. Ер нь тэгээд тэр чинь бид нар чинь анх ерөөсөө би ч анх 96 онд энэ Улаанбаатарын энэ 92 дах сургууль гэдэг одоо энэ нэрлэлт тод байдаг хгүй. Тэнд би алкоголын сангаж хаваас орж ирээд 96 онд энэ 92 дах сургууль үйлчлэгч хийж байгаа. Тэгээд ер нь Улаанбаатарт орж ирээд анх ажлынхаа гарааг бол энэ 92 дах сургуулиас хэлсэн. Одоо тэгээд миний энэ хүүхдүүд ч гэсэн бас энэ 92 дах сургуультай холбоотой. Одоо миний бага охин 92 дах сургуульд сурч байгаа. Манай энэ хүүхдүүд бүгд 92 дах сургуульд төгссөн. Газар хөө шааж байна. Би энэ гадаа нэг хоол одоос яаж болж байгаа. Гэж чинь тийм үү. За ойлоо таны хүүхд насны талаар. За их чинь одоо ямар хүүхдтэй? Би ер нь жоохондоо бас нэлийн тийм одоо миний жоохны зургийн даа та. Одоо энэ миний зураг одоо энэ тэр хийсэн. Ийм хүүхэд байсан да. Одоо энэ миний Аль нь? энэ миний зураг. Энэ ээж чинь Тийм манай ээж. Одоо манай ээж чинь машин барьж аваад нөгөө түргний тэрэг барьж ирсэн. Улаанбаатарт наалгарт түргний тэрэг барьж аваад тавьсан шүү дээ манай ээж чинь. Би ер нь жоохондоо бас тийм бас мэдэн дөрсгөө хөхтэйсэн байсан. Ягаад гэвэл тийм мэдэн дөрсгөө. Ангийнхаа хөхтүүдийг одоо ингээл ангийнхаа хөхтүүдтэй чинь одоо их сахилгагүй тийм дөрсгөө хөхтэйсэн. Ааха. Одоо нэг ангийнхаа хөхтүүдтэй хөхтүүдийг ингээд сандлаас усын уяад ингээд нөгөө хөхтөч ингээ басгаар нөгөө санд нөргөгдөөл. Тэгээ тийм энэ төр сахилахгүй хөхтөн төр байсан. Тэгээ нэг 5 дахь ангид байхдаа би одоо яг санаад байд юм. Нэг 5 дахь ангид байхдаа нэг
дээр үед нэг айдад чинь айгу барааш хэсэгдэг гэсэн шүү дээ. Хар чугны барааш гэж айгу хэсэгдэг гэсэн. Одоо ч бас нэг айдад хэсэгдэг юм шиг үү. Тэгээ манайх чинь нэг би нэг 5 дахь ангидсэн. Би чинь нэг айлын ганц өхөн дээрээ ганцгаахтай. Манай энэ ах өтер чинь хооронд 16 насны зүрхтэй шүү дээ. Манайх чинь надаас 16 ах байхгүй. Миний тэр сайх одоо. Одоо энэ санзаад байдیں۔ Бас жоохон би юм муутай залуу сайн нэг аваар муутай. Тэгээ 5 дахь ангид тэгээ би чинь нахаасаа нэг тийм олон насны юу юм чинь. Тэгээ нэг 5 дахь ангид ажилласан чинь нэг тэр үе чинь би Даран таймгийн халахсан гэж манай ээж аваа чинь нэг илгэлтэр очиод тэнд байсан байхгүй. 75 80 онд юм байна. 80 онд чинь за 76 онд ч үлээ. Хэдэн онд ч үлээ. Анаа саях гэнэ. Ямар ч гэсэн нэг 5 дахь ангидлээс тэгжсэн чинь нэг өсгөлөө тэр үед чинь нэг одоо нэг хонхны баяр гэж юм байдгүйсээ зүгээр яг нэг 5 дахь анги гэсэн багтаа ингээд орж байгаа гэж нэг тийм жоохон тийм бяцхан цайлга малгая. Тэгээ манай ангийнхан чинь нэг манай ээж гоож байгаа 40 метр барааш хэсгүүлээ. 40 метр барааш банд нар хэсгүүлж байгаа ээж гоогоо. Тэгээ манай ээж загнан барин байж чаддаг барааш. Тэгсэн чинь нөгөө бараашнаа доогаад хэдэд ангийнхаа банд нартаа нөгөө хэдэдээ сайхан нөгөө тэгтээ ганц өрөнгө ийм стрэнд жоо чадахгүй нөгөө тэгтээ цогцсон байгаа байлгүй дээ нөгөө тэр үгүүдээс жоо мэдгүй. Тэгээ хэдүүлээ нөгөө нэг дээр ч нөгөө улаан загаалдаг гэл нөгөө хамраа ингэдэг. Дуу маж заа. Тийм хийгээд нөгөө бүх октодод тэгж шалуулаад. Тэгээ маргадар нь хэдүүлээ захирлын өрөөнд нэг донгодуулаад 14 хоног хичээлдээ явахгүй хөөгд. Бараг 6-аас хөөгддөг хүчээсэн. Тийм сахилахгүй байсан. Тэгээд нөгөө дээр үс луус гэж нэг амар нэг тийм хулган шиг амар өрцөлтэй юм. Тэр чинь бараад ангийнхаа октодын юу мөрөө цог мөрөө барьж игээд бандрыг дагаж яваад амар сахилахгүй. Бандтай нэлдэг. Тийм дандаа бандартай нэг бандараа. Би нэг айгүй шүт шүү дээ. Одоо ч гэсэн ажил үйлчлэгдээ дандаа тийм шүт шүү дээ. Болж өгөх хүнээс төрүүлэл юм хийж дуусгах гал зүтгэл. Тийм шүт байсан. Ер нь одоо ер нь хөөхтэй хазан хөөхтэй байхаа зан наддаг шиг. Яг л тэр зангараад явах гал зүтгэл. Одоо тэгэж нэг ангийнхаа захирал нэг цаг мэдсэн. Дараа нэг 8 дарын төгсөх жилээ бас нэг яг сургууль сойд төгсгөр багш нарын хорлоо нэг ордоо шүү дээ. Тэгж явахдаа нэг ангийнхаа хүмүүсийн нэг левчнийхэн завсар ингээд төмөр хавчилж байгаа. Левчийн тасад тэгж нэг бас нэг тамгатал гэж тэгж сургууль тавих тамгаталдаг гэсэн шүү дээ. Айгуу сахилахгүй хөгдөлтэй байсан шүү дээ. Айгуу сонир. Яг ямар санда манай захирал өгсдөг гэсэн. Энэ буурал юм баг энэ гэрлээ юу өстэй энэ аттай зүтг. Энийг ерөөсө бушаан дээр хөөж яваад халахгүй сам руу шилжүүл. Тэгээ халахгүй сам гэж цөмбөрс нэг 60 км газар гэдэгсэн. Тэр сургуульд авчиг. Наад чи ерөөсө ёстой нэг сургуулийн нэр алсан хөөхөө тэр нэг 10 хэдэн бандтай нийлээл тэгээд төсгөт явж идэг. Тэгдэг байсан. Тийм сахилахгүй хөөхтэйсэн. Одоо тийм байх. Одоо тийм байхгүй шүү дээ. Одоо тэгээд намтай нэг юм ээ. Хэдэн наснаас намсан? Ер нь их ч надаа ер нь тэгээд би чинь Дарамтын техникум төгсөөд 4 жил суралцаад автотехникийг төгссөн шүү дээ. Тэгээд тэрийгээ төгсөж 4 жил тэнд төгсөөд. Тэгээд ер нь сургууль соёл төгсөөд ирэхээр хүн чинь өөр болчихсон байлээ шүү дээ. Хамаагүй бас нэг олон дунд олон юутай яваад ирэхээр тэгээд нөгөө нэг ажил хөдөлмөрийн гараа маран дээр гараад ирэхээр тэгээд ер нь хүний хүмүүжлийн хүртэл шал өөр болоод ирчих юм билээ. Тэгээд ажиллаараа эхлээл ирсэн дээ гэж. Одоо амьдралын одоо хэцүү хатуу үеуд тийм бол зөндөл байсан. Зүйл байсан гэдэг одоо эргээд ингээ харахад одоо жишээ нь ингээ би ингээ эргээд харахад над бол ингээл алаглсал мөр байна тийм ээ. Тий. Надад ч гэсэн. Танд ингээл эргээд харахад одоо харн илүү байх юм уу, цагаан илүү байх юм уу? Ер нь тэгээд одоо бол ихчт нь бол нэг хайхтар тийм хар тал руугаа гэдэг юм бол ерөнхийд бол гайгүй шүү дээ. Бас ингээ хэд хүүхдүүд томроод ихч нь бол бас шантраад, ядраад энэ явж байгаа үйл зөндөө байсан. Яг ингээд одоо нэг нэг ярихад анхныхаа ханаас одоо манай охины одоо тэр охины чинь ой 6 сар ч нэг ой 2 сартай хат наав аваад өнгөрөөл энэ гурван хүүхдээ чинь гурлаа жоохон тэрсгэн. Энэ чинь энэ гурав хооронд 2 насны зөрөгтэй юм чинь. Нэг нь 83 онд, нэг нь 85, нэг нь 88 онд төрсэн энэ гурав чинь гурав юм чинь. Тэгэл ингээл яг чинь эмхтэн хүн чинь бас айгүй хэцүү шүү дээ. Яг ингээд танаа алдаал амьдрал ингээд бүдрээд ирэхэд станараа өстой яаж энэ гурвыг тэлжээх вэ? За би яавал би энэ хэдэн хүүхдээ яаж би амьдралд нөрөхгүйгээд ойлаад явж ясан үеч зөндөө өстой энийгээд гიშгээд станараа баярлаад гүйжээс үеч зөндөө. Хүний бас нэг юм замц нурттай өгөнтэй байдаг шүү дээ. Яг тийм үе бол надад зөндөө л байсан.
энэтэй чинь амьдралд нүргээ сургууль гуруулаа зээг сургуульд орчин ном дэвтэрийн үгнээс сургуулаад нэрээ ганц хүний цалин хаанаа хүрэхгүй тэгээд цэвэрлэгч хийгээл айлын жардан хүртэл ухаж явж ирсэн энэ эгчнэр одоо юу нөх вэ? Жардан хүртэл угаагаа цэвэрлээд ийм тийжихэд бол тэгээд хүртэл явж л байсан нэрээ. Энэ амьдрал дардсан биш шүү дээ тий дандаа сулуун биш дандаа дардсан биш нэг юугаар явахгүй тий 95 оронтой юм чи 95 оронаараа л явж зүрт явж байгаад энэ хэд хөөхтэй гарын гамбан төрөөлөд гэсэн тий ер нь хэцүү юм бэлээ эмэгтэй хүн ингээд айл гэр ингээд жододод ингээд яг ингээд амьдрал тулаад аваад явхад бол нэрэ шантрах үе нэ зөндөө л гарч ирсэн юм одоо яста зарим үед ч зааштай энэ ингээд stage age аав өсгөнөөс өсөхгүй тэр юунд нүүд тэгжэн үеч ээж аавдаач тэгж хилээд уйлжсэн үеч зөндөө. Тэгтээ одоо бол тэгж хэлж болох одоо л нэг шүүл хөөхдөд бүгд ингээд сайхан хүмүүжээд ер нь бас би хэдэн хөөхтэй болж байгаа л би нэдэг бол ер нь бодож байгаа шүү. Тийм айхтар нэг хайхтар чинэл баян чинэл өсгөхөө ч гэсэн ямар ч хэсэг амьдралынхын зам түргээл ер нь өргөсөн л гэж бодож байгаа ер нь. Тэгж хүртэл чинь явж ирсэн. Одоо аз жаргалыг юунаас мэдэрдэг вэ? Аз жаргалыг одоо би ингэж боддоо шүү дээ. Одоо нэг хэдэн хүүхдийнхээ ингээд эрүүл саруул явж байгаа ингээд өчнө ер нь тэг өнөх хүүхдүүд ингээд эрүүл саруул яваад бид өөр ч гэсэн бас нэг ингээд ажил амьдрал ингээд нэг сайхан ажил төрлөө хийгээд нэг гэртээ ирээд хэдэн хүүхдтэйгээ ингээд одоо нэр ингээд нэг хоосон хонох чилсэнтэй нэгэд жаргалтай сайхан тэнгэр байх юм бол энэ чиний жаргал байх байхгүй тэр би тэрийг л тэгж л боддгийг одоо хүүхдүүдтэй хөлт хийдэг шүү дээ. Хоосон хонохын тулд юу ч биш нэг өдөр нэг харцаагаа чанаад бодоо хуураад юм уу хуурай гамбаж ирнэд энэ төрөйдөх бол нэг шинэ тэр бол өөртөө эрүүл саруулд ингээд сайхан инээ чанаагаад нэг шинийг өнгөрөхөд нэг шиний жаргал. Бол тэгж боддог тэгэхээр анаа нэг тэгж боддоо шүү дээ. Хүүхдүүдтэй хөлт тэгж л хийдэг. За миний хүүхдүүд ямар ч хэлсэн. Та нар ингээд өөр хүүхдүүдтэй аваа хүүхдүүдтэй сайхан хүндлээд ингээд сайхан одоо сая ингээд ер нь сая ч гэхгүй ер нь гэр орно ингээд ороод их чинь манай гэр орон бол сайхан уур амьсгал ингээд автчих байгаа. Тэгээд хүүхдүүд байна хоолнд аяа чинь бүгд гаяачсан юм л гоё гэж хэлдэг шүү дээ. Нэг нь бол нэг одоо бол би бол ер нь бол жаргал гэж бодоод байгаа шүү дээ. Бас нэг жоохон зовж ирсэн бол одоо бол би ер нь бас жаргал ер нь жоохон бас нэг хүнд нэг зовх нэг үе хахад жаргах нэг үе байлгүй хаа тийм ээ. Байлгүй яа. Бас тэгж бодоод байгаа шүү дээ би тий. Цааш одоо хэдтэй болий? Одоо их чинь бол яг одоо 49 настай шүү дээ. Одоо ингээд он гараад 50 он гарч одоо энэ 2 сард 50 хүрнэ шүү дээ. Их чинь бол бас нэг 4 хүүхдээрээ тэтгэл гараад бацгаар байсан юм аа. Тэгсэн чинь нөгөө манай энэ том банд чинь манай ээж нэр дээр байдаг байхгүй. Манай талигчийн нэр дээр байсан. Байдий. Тэр манай ээж авч чинь нөгөө жоохон байхад жоохон нөгөө ингээд янз бүр болоод ирэнгүүт манай ээж авах өрөөр тавьсан. Тэгэл би энэ хоёртойгоо ингээд яагаад байсан. Тэгээд манай энэ хамгийн саяны орж ирдэг тэр нэг жоохон 5 дахь ангийн мэндийг бас манай ээж өрөөр авчихсан. Одоо манай энэ жоохон чинь бас манай ээжийн дижиталсан тэтгэмж авдсан шүү дээ. Сард нэг 187 400 авдсан. Тэрийгээрээ тэгээд тэрийг би их чинь банкнд хийчихсэн. Одоо чамд үзүүлээ. Юу хадгалны дэвтэр нөгөө хаан банкны хүүхдээ ирээд хадгалсан дэвтэрийг өгчихсэн. Яг бас бид нар бас арайж бас нэг тий бас нэг ажил хөдөлмөр хийгээд өнөөдөр бас нэг боломжийн биш байлаа ч гэсэн энийг бас нэг ирээдүйд энд өөртөө хэрэгтэй юм л гэдэг энэ дэвтэр нэгээд өгчихсэн байна. Ер нь одоо үсэдэн цалингаасаач үйдэг юм уу те? Одоо ингэ цааш нь хийж хадгаламж үүсгэж чадчихна. Одоо бол тэрийг бол үнэхээр чадахгүй байна шүү дээ. Үнэхээр одоо ер нь болонд их чинь хий гэж боддог юм. Тэг яг ингээл одоо нөгөө офсайдын цаас нэг нөгөө ярих заримдаа ингээд нөгөө айл юм болохоор нөгөө 70 хүртэл давсаад утдаг шүү дээ. Заримдаа ингээд нөгөө 15 хоногтой ингээд нөгөө юм хангалттай авчаа. Заримдаа ингээд нөгөө яг салин байх урд давсгүй болчихно, бүрдгөө болчихно, бодаагүй болчихно. Заримдаа бүх юм нэг зэрэг дуусчихна. Заримдаа гайгүй тэгээд юм. Ер нь тэгэл бас цалинс арай л бас хадгалан тийж өрөхгүй л байгаа юм да. Тий өрөхгүй л байгаа. Гэхдээ их чинь бас нэг хадгаламжиндаа бас нэг дуран төгрөгтэй. Тэгэхээр юм ирээдүйд энэ хэдэн яач жоох юм бэлээ дандаа тий бас. Тэгж одоо нэг хаяа бас нэг дуран төгрөгнөр гэж л байна. Марахтай нэг өгöd. Мантанаас саваа. Мантанаас наваад. Яа, эмээгийн гач манта. Манта. Гочнаад Агчнаар. Тий. Оонат дүр хөнгөн. Айц нэлээ авах юм шиг. Энэ. Тий. Тэш энэ бол айх.
Аавын ширийг энэ татах гэдэг юм да. Аав нэр магадаа сайгаас өгчихсэн. Бид манайх ч нөгөө Бач бай. Ронтой алхасан гэж нэг байсан болохоор нэг бүр нөгөө юу дээр байсан. Юу нэ одоо нэг юу гэдэг юм бэ? Катран гэж байсан. Катран гэдэг манайх байсан. Тэгээд катран гэдэг нэг катран энэ хүн дэшиг нэг юуны одоо шокын команд бэр гэж байсан. Тэгээд малга энэ атгаар алгацсан уу? Энэ хоёр хайц байл нэг хөрөн бараа оноод шокын команд байрны дотор ороод шокын команд маш амар ингээд түнэлдэж яваад алгуулсан. Командын байрны дотор орсон. Нэг өдөр алгацсан чи яасан чи шокын командын байрны дотор орсон. Нэг баахан тагтаанууд ингээд хөлөөс ойцсон. Тийм захид байгаа. Шорва шалт ингээд. Төнө хатхад шөмөл. Ерөөс хаац. Тэгээ шалтсан л ерөөсөө нэмээ бажгаа өндөрсөн юм. Одоо яг энэ аавгаа дөрөвцөө одоо шав шалтан л байна шүү дээ ерөөсөө. Өнөө юу л байна да. Одоо яармах 4 бай. Цагаан сараар бол ингээд бүжигнаад. Өчигдөр тий. Одоо цагаан сараас эхлээл дөөлөрөнгүүд